Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн хурлаанаараа эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гишүүн нэг чөлөөлөх томилох асуудлыг хилэлцээ дараах санал дүгнэлтийг улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Монгол Улсын засгийн газар шинээр эмхлэн байгуулагдсантай холбогдуулан эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд засгийн газрыг төлөөлөх зарим гишүүдийг чөлөөлөх томилох тухай саналаа 2021 оны 3 дугаар сарын 29-ний өдөр байнгын хороонд ирүүлсэн. Түүнчлэн даатгуулагчийг төлөөлсөн гишүүн Б. Мегмар нь эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-11-ийн 3 дахь заалтын дагуу бүрэн эрхийн хугацаа дуусахаас өмнө чөлөөлөгдөх хүсэлтэд ирүүлсэн болно. Байнгын хорооны хурлдааны үеэр улсын хурлын гишүүн Ч. Ундрам эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл тамилагдж байгаа гишүүд эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалтыг авилга ашиг сонирхлоос ангид ямар зарчим барьж ажиллах талаар даатгуулагчид эрүүл мэндийн даатгалд итгэл үнэмшил буурсан байгаа тул эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах талаар улсын хурлын гишүүн Ис Чин зэрэг тус зөвлөлийн засгийн газрыг төлөөлөх гишүүдийг албан тушаалаар нь оруулах. Улсын хурлын гишүүн Цэ Сандаг очор эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн хүү аюулгүй байдлын талаар мөн өртөг өндөртөө мис засал эрүүл мэндийн даатгалд хамрагдаж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Им Оюун Чимэг улсын хурлаас эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн орчныг шинчлэн сайжруулсантай холбоотой эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүд үүрэгт ажиллах хариуцлагатай сайн хийх талаар санал хэллээ. Байнгын хорооны хурлдаанаар тогтмолын мөнгө сайхны гүүрэгт ажиллаас чөлөөлж эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даргаар эрүүл мэндийн сайд Срэжвийн их болдыг даатгуулагчийг төлөөлсөн гишүүн Бямсрангийн Мегмарыг чөлөөлж Монголын үйлдвэршний эвлэлийн холбооноос нэр дэвшүүлсэн Хаян Хервагийн Амгалан Баатарыг томилох саналыг хурлдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн засгийн газрыг төлөөлсөн гишүүнийг томилохдоо нэрээр нь биш албан тушаалаар томилох саналыг байнгын хорооны гишүүд санал нэгтэйгээр дэмжлээ. Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 108 дугаар зүйлийн 108-ийн 1 дэх хэсэг эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-ийн 3 дахь хэсгийг тус тус үндэслэн улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гишүүнийг чөлөөлөх томилох тухай улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За чуулганы нэгдсэн хурлдааны